Сайн байцгаана уу? Та бүхэнд оройн мэнд хүргэе. Сонгино хайрхан дүүргийн Сүүмб эх утга зохиолын нэгдлийн гишүүн залуу яруу найрагч Аюушин Анхбаатар найзтайгаа хамтран түүний бичсэн Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд хэмээх шүлгийг уншиж та бүгдийнхээ сонорт хүргэе. Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд гуниг хэмээх хүн цуваа тайлан алхдаг. Бороодын цантай амьсгал сормуус нургаж, солонгот энэ орчлонгийн сүүдэр хүртэл зугтдаг. Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд навцын салхи уулсын сэвлэг үргээж, намрын тухай бодлуудыг над руу илгээж байдаг. Намайцсан хөх орчлонгийн нар зувын тойрогт учрахын их хүслээр чам руу тэмүүлж суудаг. Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд чихэн дотно аялгау амьдралын хөг нийлүүлж чандага дэгдэх шиг өдрүүдийн дурсамж бүтээж байдаг. Гуниг бүхний цаанаас инээд тодрох замыг гурван үгээр хэлж л байдаг. Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд зөв явахын түмэн шалтгаан гоо үзэсгэлэнгийн тухай ойлгуулж байдаг. Үүрдийн их догдлол хүртээд үнэндээ би дуулж суудаг. Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд сарны тэргэлээ гэгээ нойр хулжааж санахын их жаргал руу далалж байдаг. Хөхөөрдөм танхил дүрийг оддын гэгээгээр зурж өдөр бүхэн чамдаа тэврүүлж суудаг. Чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд чимээ анирвагийн орчлон зүрхэн тундас илгээж чиний үнэртэй цамцнаас хавар үнэртэж байдаг. Хамтдаа байхдаа л сэтгэл дүүрэн байдаг заяа нь халамцуу хүн шиг л догдолж суудаг. Сэтгэл дүүрэн байх л сайхан шүү дээ, хайрт минь, чинийхэн сэтгэлд алгааран хүрэхэд.